Бассейнаасаа дөнгөж өрөөндөө орж ирж байна. За, өнөөдөртөө бид шүршүрт ороод гарч ирснийхаа дараа энэ 100%, тийм ээ, aloe vera Калифорны 100 настын гель агуулсан тосоо түрхээд унтнаа. Энэ маань бас бассейн дүүшний дараа арьс заримдаа хуурайших гэдэг, тэрийг бол сайхан чийг өгнө. Дээрээс нь энийг хөлийн уландаа хүртэл түрхэж болно. Толгойн хуухандаа хүртэл түрхэж болно. Хумсандаа хүртэл тэжээл өгөөд өнөөдөр бүх биеэ энэ гелээр тослоод ингээ унтана даа. За, тэгээд маргааш болтол баяртай сайхан амраарай. Нэвтрүүлгийн дөрөв дэх дугаар хоёр оролцогчдод хүндхэн даалгавартай өдөр байсан байх. Огт хийж үзээгүй ажлаа хийж мэргэжлээ сольж үзсэн тэдний хувьд амьдралдаа бас нэг хийгээд үзэхэд илүүдэхгүй зүйл ч тохиосон байж болох юм. Ямартай ч борь бокс хийлгүй даалгавартаа дарагдсан манай хоёр ядарсан байлгүй. Унтаж амар даа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн ид шидийг таны гоо сайханд Nature Republic.